ажиллалт юм да. Бид нэг иймэрхүү үйл ажиллагаа хийж байгаа гэсэн чинь тэгвэл явах ч байгаа хүнд чинь одоо өөрийнх нь санаанд тохирсон хувцсыг одоо бид нэр бэлгэлээ. Тэгээд тий хамтарч ажиллая. Тийм учраас та нар нэг дуудаад манай дээр хүрээд ирээч гэсэн баггүй. Тэгээ бид нэр ирсэн. Солонгосын Jojo брэнди утсанд байгаа л да. Тэр гэсэн зэгнэсээ. Гэж бодож байна л да. За тэгвэл тэр төвсөд талчих. Хойло сонголтондоо гэс орох уу? Айцмаар 48. Ингээд Баттард маань өөрөө энэ хувцсуудыг сонгож байна. Цамц болоод энэ гэсэн бичиг готл сонголтоор энэ хувцсыг ингээд Баттардэнд бэлгэлж байна. Сайн яваа дэмжлэгээгээ хилгээд цаахан идгээд ирээрээ. Аа бас чөлөөт үед өмсөх нэг иймэрхүү цамц ба тий гарын бэлэг байгаа юм. Билсэн байгаа тий. Тэгээд чөлөөт үед гүмдэн дээр тий. Ингээд хамтдаа бид нар маргааш шөглөө сонгос руу явах байгаа. Ингээд Баттард Марааш өглөө онгоцны бодол дээр болцгоо. За тэгш. Ер нь бүх юмудаа бэлдсэн байгаа. Бэлдсэн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхч, нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч, үндэсний бүтээн байгуулагч Eco Construction. За ямар ч байсан манай мөрөөдөл бэлэг нэвтрүүлэг уран бүтээлч бүгд нэг солонгос ус Эксон хотыг зорж байгаа. Ягаад гэхээр бид нэр энэ хүн нэвтрүүлгээр нэгэн залууг одоо Эксон хотын мөнгөний имлэгт дагалгаанд оруулах гэсэн байгаа. Ингээд бидний аялал Улаанбаатараас Эксон хотыг зорж байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийн уран бүтээлчдээ гол нэвтрүүлгийн гол Баатартай мөн одоо Эксан хотын Вонгоны имлгийн одоо Монгол дахь суурин төлөөлөгчийн газрын захирал Зулаатайгаа бид гурав эмчээний нисэх бодол дээр буусан байна. Тэгэд Зулаа одоо эмчээний руугаа явна тийм ээ. Эксан руугаа. Эксан руугаа явна. Хэдэн цаг орчим явах уу? Тэгээ бидний ажлыг хэдэн өдрөөс эхлэх вэ? Одоо бид нар бол эндээс нэг 2 цаг гаран замдаа нэг хэдэн минут амраад явбал нэг 3 цаг шахам орчим яваад хүрчин. Одоо очиод ормороо бүгд цахилцсан байгаа. Шууд эмлэгтэй эвтэн. Эмлэгтэй эвтээд өнөөдөр өг шинжилгээ мэнжилгээ байвал өнөө маргаашдад 20 зөрийнхөө эмийг ягаал эмчтэйгээ уулзаал одоо үзүүлэл нэгд өдрөөс нэгд хоёр өдрөөс алгаанд орчих байхаа. Энэ багийн бүрэлдэхүүн нийтээ нэг 9-8 хүн явж штэ ямар ямар байдлаар явж байгаа юм. А одоо саяны бидэртээ хамт ирсэн хүмүүс бол дандаа бас энэ тийм манай жуулчлаар дандаа хаалгаа эхлэх гэж явж байгаа хүмүүс байгаа. Төмөр замд ажилтаа хүмүүс өөр одоо хөдөө орон нутгаас ирсэн дандаа хавдрын тийм хаалгаа эхлэх гэж хүмүүс байгаа. За тэгвэл ямар ч хэлсэн Эксанар гоодлцгоохоо. За тий. Солонгос тавтай морил. Мөрөөдөл бэлгийн нэвтрүүлгийн уран бүтээлчид бид нэвтрүүлгийн гол Баатартай мөн одоо Вонгон имлгийн Монгол дахь сөрөн төлөөлөгчийн газар захирал Зулаатай хамт бүгдээрээ Вонгон имлэг дээр ирлээ. Сөүл эмчээний нисэх буудлаас бид нэг хагас гэж хөдөлсөн. Одоо яг цаг оройн 18 цаг болсон байна. Энд ерөнхийдөө манай яг имлэгт хэвтэх хүмүүс маань эндээ үлдээд палатад надаа хэвтээд бус нь болохоор яг өөрсдийнхөө байрлах байрлалаа буцаа юм байна. Ямар ч хэлсэн бид нар зарсан газар ирлээ. За энэ манай тэртний өөр талаад байна тийм. Энэ болох дээр яг
сувлэгччин энэ таарих хариуцсан сувлэгч гэж байна. Нефтрүүлгийн ерөнхий ивэнтэд хөгч нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч үндэсний бүтээн байгуулагч Эко Констракшн. За мөрөөдөл биелгийн нефтрүүлгийн уран бүтээлчдээ Солонгосын Иксан хотод байрладаг Вонгоны их сургуулийн Вонгон эмнэлэг дээр ирсэн байгаа. Бидний ерөөсөө Солонгос усад ирээд 3 дахь 2 дахь өдөр болж байна. А энд манай нефтрүүлгийн гол баатар Батэрдэн маань хевцсэн байгаа маа. Тэгэхээр Вонгоны их сургуулийн харьяа Вонгон эмнэлгийн хувьд гэх юм бол ерөнхийдөө маш том эмнэлгийн тоонд ордог юм байна. Нийтдээ одоо 12 салбар эмнэлэгтэй 4 их сургуультай ийм томоохон эмнэлэг байгаа юм байна. За тэгэхээр миний ардалт байгаа энэ Вонгоны Вонгон эмнэлгийн энэ хойдлын ногоон байшин гэх юм бол амбалтуур нь байд юм байна. Тэгээд баруун гар талд байгаа тэр хойдлын эмнэлэг болохоор 4 тусламжийнх, а энэ зүүн гар талд байгаа хойдлын тэр 3 давхар эмнэлэг нь болохоор уламжлалт эмнэлэг болон хоошоогоо 8 давхар нь дотрийн эмнэлэг, 10 давхар нь болохоор ерөнхий гих зэрэгээр одоо ингэж хуваарлагдсан нэг том ингээд объектын донд ингээд бүгдэрэг багцд юм. Хоошоогоо болохоор яг Монголын их сургуулийн өөрийнх нь одоо салбар сургуулиуд нь байх жишээтэй тус эмнэлэгт нийтдээ нэг 4 Монгол өвчтөн эмчлүүлж хагалгаанд орсон байгаа гэсэн мэдээллийг бид нар төгсөн байгаа. Өнөөдөр манай Батэрдэн маань ерөнхийдөө одоо гол гол шинжилгээндээ орлоо. Ингээд нэвтрүүлгийн гол баатар болох Батэрдэнтэй бүгдээрээ уулзцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивэнтэд хөгч нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч үндэсний бүтээн байгуулагч Эко Констракшн. Үндэсний бүтээн байгуулагч Эко Констракшн мянган ажлын байр аймаг зарлаж байна. Хэрвээ та мэрэгжилгүй бол үн төлбөргүй цалинтай сургалтанд хамрагдаж сурдаг эсвэл байнга ажиллах боломжгүй бол ажиллах өдрөө өөрөө сонгон ажиллана. Хотод амьдрах байргүй бол байрлаж ажиллах боломжийг олгож байна. Барилгын чиглэлийн мэрэгжилтэй бол өндөр цалинтай ажлын байр таныг хүлээж байна. Эх орны хоом бүтээн байгуулалтанд гар бие оролцож өндөр цалинтай, өөртөө итгэлтэй өдрөг амьдрах алтан боломж. Эко Констракшн. Та үлнийс бороо орохыг зогсоож чадахгүй. Та элдв халдварын тархалтыг зогсоож чадахгүй. Та хүүхдүүдийнхээ тоглохыг боловч чадахгүй. Гэхдээ та ганцхан стакан 100% гоё часаргын шүүсээр хүүхдүүдээ өвтгөхөөс урьдчилан хамгаалж чадна. Яагаад гэвэл часарган нь байгалийн гаралтай олон төрлийн витаминаар баялаг супер жимс юм. Тиймээс гоё часаргын шүүс таныг хамгаалж чадна. Зөвхөн гоё часаргын шүүс. 100% байгалийн гаралтай, 100% хамгаалалттай. Гоё часаргын шүүс. Кофе сироп. Цэвэр ургамлын найрлагатай зөгийн балтай энэ хүйм нь цэртэ болох уур ханалгыг намдаа. Кофе төрөл нь хоолооны өвдөлтийг намдаа. Байгалийн шилдэг бүхнийг тань зориулв. Тэргэлтсэн мөн сайхан сүвэн дэнч. Монголын өглөө бүх нийгмийн ласан цагаан сүв өглөөсө мөнхөх тэнгэрийн буян заяан дөргсөн цацал сүв өглөөсө. Кофе сироп. Цэвэр ургамлын найрлагатай зөгийн балтай энэ хүйм нь цэртэ болох уур ханалгыг намдаа. Кофе төрөл нь хоолооны өвдөлтийг намдаа. Байгалийн шилдэг бүхнийг тань зориулв. Монгол Донж салон. Үндэсний болон Европ хөвцний захиалга засварыг таны бие сэтгэлд тань нийцүүлэн оруулна. Дэлхийд гоёх Монгол Донж салон. 2029-2012. Кофе сироп. Цэвэр ургамлын найрлагатай зөгийн балтай энэ хүйм нь цэртэ болох уур ханалгыг намдаа. Кофе төрөл нь хоолооны өвдөлтийг намдаа. Байгалийн шилдэг бүхнийг тань зориулв. За сайн байна уу? За би гайгүй юу? Тусал хэлж байгаа юм тий? Ямар тусал хэлж байгаа? Оо мэдхгүй. Мэдхгүй л байна тий. Хоёр хоног за юу хийвэ? Эмлэгтэй хэвтүү. Хоёр орчинтойгоо танилцсан уу? Гэт чинь төгсрчин дээ. Хоёр орчинтойгоо ярьж танилцчих гараа. Гэк. За батэр дээ. Манай нэг нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа хүмүүсийнхээ байгууллагуудынхаа гарын юм зүйлүүдийг тань бүтээт хүнүүдийг өгөх гэж явж байгаа. Тэгээ бас эмчилгээ үйлчилгээ хийвэн гэдэг.
Тэгээд манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа гоё ачцаргын шүүсийг үйлдвэрлэж байгаа. Биоч шүүсийг үйлдвэрлэж байгаа. Витафитийн. За төрний эдгэрээгээд энийг өгж байгаа шүү. За энэ болохоор манай мэдээч Атар өргөгийн бүтээгдэхүүн байгаа. Атар өргөө бас бидэртэй хамтран ажиллаж байгаа. Тэгээд бас Монголынхоо зүйлүүдийг бүтээгдэхүүнтэй санаж байгаа илгүүд ээ. Бас шууд ирээд солонгос хоолн, солонгос юм итгэхэр жоохон таарахгүй бас идэж чадамгүй байгаа бол эдгэр бүтээгдэхүүнүүдээс амтлаарай. Имчилгээ үйлчлэгийн хэр юм бэ? Өглөө хідэн цагт босч जैन. Ямар өглөөнөөс ахуулаад ямар имчилгээ үйлчлэгийг хийгдэж эхэлж जैन. Имчилгээ бол сайн юм уу? Тэгээ яхаа өглөө 7-д бас 7 цагт хоол орч ирэл тэгэл эмчилгээ нь бол тэгэл явцын дэмтлөө өөртөө орч ирэл. Анх явцын өдрөө бас нэг ганц нэг шинжилгээнүүд өгсөн билүү? Өчтөр бас нэг шинжилгээнүүд өгсөн гэж сонсож байна. Өчтөр нөгөө нэг чижний зураг авсан. Тэгээ одоо болохоор өчигдөр шинжилгээ зэрэг авсан юм тий. CT гэдэг нь ямар шинжилгээ юм? CT гэдэг нь одоо ингээд тодруулагч бодис хийж агаад тэгээд маш нарийн 265 хүний одоо биеийг 265 хэсэг хуваана гэсэн үг тодруулагч бодис хийж агаад тэгээд бүр нарийн ягаад шинжилгээ тэрэн дээр одоо мөний бүх юм одоо бүр далд байгаа юм хүртэл одоо харагддаг. Одоо хавдрын нууц хэлбэр хүртэл тийм CT өнөөдөр ахуулгах системи зэрэг ахуулгах. Ер нь далайн хөх мороор ер нь ямар өвчтөнгөд голцоо энэ имлэгт ирж хөвтүүлж जैन. Тэгээд ер нь өвчнүүдэ ямар шаардлага тавьж авдгийм бол тий цаанаасаа мэдээж бид нэр тийм өвчтөн одоо имчлэх боломжтой гэдэг тийм зүйлүүдийг хэлдгийм болоо тэр тал дээр. Аа манайх бол ер нь бол ямар ч хамаагүй л дээ. Яг тийм гэж заасан юм аахгүй хандсан хэм бүхнийг л дээ. Аа бид нар үнийн саналын аваад та одоо яг ийм байна аа ирээд ийм имчилгээ хийлгэж аа одоо ингэж хагалгаа хийх юм байна. Энэ хагалгаагийн дурангаар хийх бол дурангаар, роботоор бол роботоор. Эсвэл одоо манай энд хэмчнэр өөрсдөө санал тавьдаг байхгүй. За бид нэр роботоор хийгээд өгье. Үндэлбэргүй тий роботныхаа үнийг авахгүй ч юм уу. Сайн нэг бөөрний бас хавдартай хүн ирээд тэр хүнийг өөрсдөө Монголд байхдаа бас уулзаж ирсэн байхгүй. Тэгээд бид нэр роботоороо үндэлбэргүй хийчихье гэд ирээд бас роботоор үндэлбэргүй хийсэн. Ер нь бол эдний эмчнэр бол бас тэр тал дээр айгүй монголчууд гэдэг үгнээс амар сайхан сэтгэлээр ханддаг л да. Одоо ингээд CT авах зургийг бүгдээр бас хамтдаа явж шинжилгээг нүгэ тэ. За тэгээд за. Одоо тэгээ бат эрдмийг одоо ингээд сануулчихлаэр нас хүүс бүх юм гараад ирнэ. Тэгээ яг тэрэнд нь таарсан хэмжээгээрээ бат эрдэнд тодруулагч бодсоо шахана. Аа. Одоо тарж ахаан тэрлэнтэй салгаж байгаа. Тэр үед гараа өргөж. Тий, одоо ногоон хөтөм ахаан тий. Одоо ингээд тариа эхлэхээр бүх бүгэ ингээд доороос ахуулаад халуураад бадаа бадаарын шүү. Тийм учраас хөдлөж болохгүй тэгээ байж агараа гэжлэлж. Дышите дальше. Юу вэ? Аа яах вэ? Зүгээр. Тэр нөгөө бод тодруулагч бод шахаад жоохон баг зэрэг биеинд халуу өрөгдөг гэсэн. Бүхээр ингээд халуу өрөгдөв юм. Ингээд Монголоо Солонгосын өнгөний имлэгдэр роботын хагалгаанд орохоор ирсэн Батэрдэн дахин бүх төрлийн нарийн шинжилгээнд орсны дараа түүнтэй робот хагалгааны эмч Цоо профессор уулзаж шинжилгээний хариу нааштай гарсан учраас хагалгаа хийх шаардлага үг гэж бидэнд танилцууллаа. Харин бүрэнд нь байгаа чулууг гаргахын тулд чулуу бутлах аппарат нь 5 хоног орох шаардлагатай гэсний дагуу Батэрдэн энхүү имчилгээнд хамрагдсанаар түүний Солонгос дахь имчилгээ дууссан юм. Одоо энэ техникээр одоо чулуу байгаа хэсгээс нь ингэж аяахан цохиж өгдөг юм байна. 30 минут орчим. Тэгээд тэр нь одоо нөгөө чулуу нь хагараад доошоогоо шээсээр гардаг гинэ. Тэгээд нэг удаагийн цохилтоор бол гарахгүй хит хит удаа. Тийм ихтэй хүнээсээ шалтгаална л гэж байна. Ер
ерөнхийд бол улаан Монгол усаас эрэхтэй Бат Эрдэнэ манд бөөрөндө чулуутай гэж оншдог ирсэн байгаа те. Тэгээд ерөнхийдөө энэ дахин оншинд оншлуулаад а ер нь бол одоо гайгүй юм байна. Нэг хүн хэлбэр юм биш байна гэж үзээд одоо саний яг хийгдчихсэн энэ чулуу бөөрөндөх чулууг бүтэлдэг аппаратанд орж одоо хийгддэм байдэ. Энд орсноор чулуу бутлаад өөрийнхөө одоо доошо шишэр над чулуу мань гарна гэсэн үг юм болох маань. Тэгэхээр бас бидний бодож байгаасаа гайгүй байгаасаа хүндтэй байгаасаа гэсэн тэр зүйл мань бас биелсэн шүү дээ тий. Тийм энэ ч юм даа тий. Халуулах шаардлагагүй хаанаа л одоо нийт Бат Эрдэнэ мань болон телевиз үзчихсэн үзэгчд мань өөр бас эмчнэр мань тэгэл бүгдээрээ санаа амарсан байх гэж бодож байна тий. Би одоо явцын дон 2-3 удаа халуулхад ер нь тэгээд гайгүй байхаа. Ямар ч гэсэн бидээ шарахгүй сориггүй бас эрүүл байна гэдэг ч юм уу тийм гэдэг ч хамгийн чухал тий. Бидээ бас халуулсангүй тэг хутгаар зөвлөхгүй хаглуугаа хийлгээгүү гэдэг чинь бас маш чухал юм залуу хүн тий нэгдвэрт. Мөрөд бэлт имсрүүлэг уран бүтээлчд бид далайн хөх морны захирлзуулаа бол нэвтрүүлгийн гол ата Бат Эрдэнэтэйгээ хамт Эксон хотын Вонгон эмнэлэг дээр нийтдээ 6 хоног ажиллаж хөвтөж имжтүүллээ. Тэгээд Бат Эрдэнэ ер нь одоо энд хөвтөж имжлүүлсний сэтгэл ямар байна вэ? Тэгээд яг одоо бид нар өнөөдөр Сэвэл рүү явах гэж шүү дээ тий 2 хоног байж байгаа Сэвэл байж байгаа нутаг буцах байгаа энэ л дээр. Аа их сайхан байна энд ирж имжлүүлсэндээ баяртай байна. Тэгээд энэ Вонгоны эмнэлгийн хамт олондоо болно. Хөхмөр компани энэ зөөжилч гэсэн энэ хөхмөр компани энэ зулаатай бас баярлалаа. Төмөр замынхан эмнэлгийн хамтланд бас баярласнаа илэрхийлмээр. Тэгээ энэ эмнэлэг бол тэгээд их сайхан эмнэлэг байна. Би бол одоо бөөрийн чулуугаар ирсэн. Бөөрийн чулууны хаалганд орно гэж ирсэн. Тэгээд энэ бөөрийн чулуу хааллахгүйгээр энд боталдаг тийм аппарат байт юм байна. Тийм сайхан аппаратанд орлоо. Тэгээд эмчилгээ бол үр дүндээ сайхан боллоо. Тэгээд ямар ч байсан одоо ингээд бидний нэг зорж ирсэн үйл ажил маань одоо ингээд өнөөдрөөр өндөрлж байна. Тэгээд бас бид нартай хамт байсан мөрөөдөл биелдэг юм болом мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийн хамт олондоос би бас талархсан илэрхийлээ. Тэгээд бас онгоо нэмлэгийнхаа хамт олондоос талархсан илэрхийлээ. Одоо бидний хүсэлтээр тий хоёр хүнийг үн төлбөргүй хагалгаа, имчилгээ, сувилгаа, асаргаа бүгдийг нь хийжгөөд аншлагаа, маншлагаа гин тэ. Эд одоо нөгөө Бат Эрдэнэтэй хамт ирсэн нөгөө солонгоо гэдэг өвчтөн маань бол нэгэн хүнд хоёр бүрэнд хоёуланд нь хавдартаа тэ. Айгуу нэгэн том хагалгааг үн төлбөргүй хийчихсэн. Робертор тэ. Робертор хийчихсэн сав профессор. Одоо ингээд одоо Монгол нэмлэгийн имлэгийн дарга нийт гадаад харилцааны нийт ажилчдаа ингээд баярсан талархсанаа илэрхийлье. Вонгоны имлэгдээр иргэсэн бодолтой хүсэлтэй ирээд одоо зөвхөн заавчгүй хүн өвчтэй байж ирэх ёстой биш те. Хүн өөрийгөө бас нэг шинжилүүлээд үзээч гэдэг юм уу нэг тийм байгаа бол манай компанид болон мөрөөдлөг биелдэг юм тандараа бид нэр ингээд холбоод та бүхнийг одоо энэ имлэгт тус имлэгт одоо ингээд имчилүүл одоо шинжилгээг нөгөөд имчилүүлээд өгнө. За баярлалаа зулаа. Тэгэлгүй яг хүмүүс эрүүл мэнд бэлгэлнэ гэдэг бол хамгийн сайхан зүйл шүү дээ тий. Тэр сайхан буянтай үйл хийж байгаа танай хамт олонд баярлалаа. Тэгээд манай Бат Эрдэнэд маань ийм сайхан эмчилгээ үйлчилгээ үзүүлсэн танай хамт олонд маш их баярлалаа. За баярлалаа.